Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлтөнд бомблууллаа хэмээх хүмүүс бухимдаж байна. Гэвч цаана монголчууд голцоо өөртөө гэл бомлж байна. Ялангуяа худалдаачид энэ ажил тун сайн болжээ. Өнөөдөр мэрэгжлийн хяналтын газар, стандартчлал хэмжилтэн газар, шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар хамтарсан шалгалтаар үнийг дахин нотлоод өглөө. Хүнсний савлсан бүтээгдэхүүн болго хэлсэн чихэр цагаан будаа гэж нэлж үцгээд 2 кг-аас 170-аас 210 грам, 5 кг-аас 280-аас 480 грам хүртэл дутаж байсан юм а. Худалдаачдын ярьж байгаагаар цаанаасаа будаа дутуурд гэсэн тайлбар хийж байсан юм. Тэглээгээд алдагдлаа хідэн ядарсан иргэдийн хатааснаас гарч байгаа. Хідэн бор төгөргөөр нөхөх нь хэр зүйд нэцэх вэ? Тэгж болно шүү дээ. Тэ мэ? Заавал энийг заавал танаар яах вэ? Агүй шүү дээ. Уудцсан уутнууд нь байдаг ч тэр уутанд за энэ хүн хэрэгцээнийхээ дараа за би хэдэн гэл бутаа бай. Дэлгэр биш шүү дээ. Бид нар хүн хэрэгцээ 2 км савж тавина шүү дээ. Ялгаа юу вэ? Ажилхан сосоо тавч иргэдэд үйлчлэж байгаа шүү дээ. Дэлгэр зах хоёр өөр байна гэж байна. Энэ уутыг таамаг. Тэгэл иргэдэд ийм уут авъя гэж таны 5 км бутаа гэж одоо 4 км 720 грам. 280 грам болчихно. Одоо энэ шүү дээ. Тэр 25 дахь удаа гэлтэй. Тэр амаа ахгүй. Энэ 25 дахь. Та эндээс та эндээс хэрлэж чинь. Энэ 25 удаа чи 25 хэлэр хэлдэг бид нэр. Тэгэхээр чи 25 бүтвээ. Энэ хэлээд үз таа. Бүгд наймаа шавхрын ухуу тэгээд. Гэхдээ энийг та энэ 25 дахь удаа хаанаас авсан? Хаанаас бид цаанаас хятад л урж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр тэндээс орох. Бид ч хямцхан авч байгаа шүү дээ. За тэр үнийн үнийн. Тэгээд наймааш та бас яаж байна? Хамгийн гол нь эндээс нь хэллүүлж авч болно шүү дээ. Заавал юм дутуу юм авах танд албаа. Та нар цаанаас нь худалдаж авах таа. Тийм үү чи аавыг гэж хэрэглэж тэр яаж шахахгүй болж байгаа юм шиг. Та нар яг л зүгээр ингээд таван юм ингээд 25 минут таван цаг байна. Сайн танаа авсан юм шиг байна. Тийм ч яахгүй. Арын уутан сольж. Ийм уутан би зүгээр уутан. Зүгээр уутан ч мөнгөр авах байна. Энэ ч мөнгөр авах шиг. Үнд хинэлтийн байгууллагууд ч буруутай юм. Аймгийн засаг даргын захирамжаар өнгөрсөн авар шалгалтыг явуулж, энэ төрлийн зөрчлийг илрүүлсэн хэдий ч өнөөдрийн байдлаар хийж хэрэгжүүлсэн дорвитой ажил алгаа. Хийж хэрэгжүүлсэн ажилгүй хэрнээ өнөөдөр бас л хинэлт шалгалтаа хийж хэдэн амьд дам зөрөөд авлаа. Хэрэв иргэдийн эрх ашгийг хамгаалах үүрэгтэй байгууллагууд юм бол энэ асуудалд анхаарлаа хандуулна. Арга хэмжээ авах цаг хугацаанд аль хэдийнэ өнгөрсөн баймар. Хүний эрх ашгийг дээдлэн хамгаалан гих урайлаа зөнтэй шудраг хүртэл хэрэглэгчийн төлөө газрын салбар ямар үйл ажиллагаа явуулж байгаа нь хинтж тодорхой бишээ. Ийм байгууллага байдгийг зарим иргэдэд бүр мэддэггүй. Тэгвэл Ус аймагта шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын даргаас энэ талаар ямар арга хэмжээ авч ажиллахыг тодорхойллаа. Засаг даргын очилт энэ дээр зогсоогоо тэр хэлтүүлээд өгдөө шүү дээ. Гэхдээ засаг дарга юу гэж таны юм гэдэг. Яг засаг даргын захирамж яриад байгаа. Ямар их хүн хүний амьдрал руу яа гэсэн засаг дарга болчих чинь. Айл айл харуунд орж ирсэн мөнгө нь хаа байгаа гэж чинь. Бид шаддаг болоод ингэ зогсож байгаа юм уу? Эм чинь бүр цаанаас нь төрийн хууль хяналтын шалгалт савлсан бүтээгдэхүүн тоо хэмжээний хяналт шалгалт гэдэг бүр дараа төрөөд бид цаана хэдхэнийг амьдралаа зогсож ирэх гэж байна юм чинь. За ингэдэг өнөөдөр Ус аймагт шудраг өрсөлдөөн хэрэглэхийн төлөө газрын усын байцаагч, за мэрэгжлийн хяналтын газрын холбогдох усын байцаагч нар стандартчлал хэмжил зүүн хилцээний одоо шинжээчтэртэй хамтраад аймгийн захын одоо худалдан эрхэлж байгаа энэ хүмүүсийн одоо үйл ажиллагаа танилцж байна. За ялангуяа энэ савлсан бүтээгдэхүүний одоо савлгааны стандарт нь ямар байна, тэ шуудааны стандарт ямар байна гэдгийг бол газар дээр нь үзэн шалгаад ингээд явж байгаа. За ер нь бол бид нар бас зөрчил бүтэгтэл бол гарч байна. Энийг бол захын удирдлагуудаа нь бол удирдлагуудад танилцуулж хурал хийж энэ чиглэлийн тодорхой арга хэмжээнд авнаа. Савлсан бүтээгдэхүүн хэр цагаан мод эсэнд чихэр дээр зөрчил гарч байна л да. Одоо 200-аас 500 грам дутчихээн. Энэ дэр одоо бас худалдаачдын зүгээс бол гайл дээр нь хэнэлт тавьж болтгоо мөн цаанаас ирж байгаа будаанд дутуу ирд юм а гэсэн асуудлыг тавьчихын л дээ. Энэ тал дээр яаж ажиллаж байна? За тэгэхээр бол яг энэ эсэн чихэр цагаан мод дээр бол гарч байна. А тэгэхээр энийг бол бид нар үнэхээр одоо хилээс тийм ээ 25 хил одоо цагаан мод яг хэд яг хэдэн килограмм орж ирж байгаа гэдэг тал дээр анхаарах хэрэгтэй. Гайлаар бид нар оруулах та тийм ээ. Тэгэхээр энэ дээр бас бид нар холбогдох байгууллагууд бас модон жил хинес шалгаад бас захын удирдлагууд тийм ээ шаардлага өргүүлсэн. Дээшээ бас холбогдох мэрэгжлийн хяналтын ерөнхий газар гайлын ерөнхий газар гэдэг байгууллагууд бол алан бичгээр хөргүүлжсэн холбогдох газруудаас. Тэгэхээр энэ жиглэлээр бас энэ жил дахин шалгалт хийгээд яг энэ алдаа дутагдал байгаа учраас бас одоо энэ захын удирдлагууд нь бас энэ асуудлыг тавина. Дээр нь бас дээд шатны дээр байгууллагууд нь бас асуудал тавина гэж. Будаа дутуу ирлээгээд бас ард түмнээс бас нөхөлтэй гаргуулж ийн л та 8-ачад. Тэгэхээр хуулийн хүрээнд энэ асуудлыг яаж шийдэх вэ? Тийм учраас энийг бид нар бас хуулийн хүрээнд л шийдэх хэрэгтэй. Манай орond өнөөдөр хэмжлийн нэгнүүл байдлыг хангах тухай хууль хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хууль үйлчилж байгаа. Иргэд үүнийг мэдэж холбогдох байгууллагуудын хуулийн дагуу хяналт тавьдаг байхгүй бол шуналтангуудад иргэд монжуулсаар л байна. Энэ савсан бүтээгдэхүүн бол энэ хэмжлийн нэгдэн байдлын хуулийн дараа нэг зүйл ангаад урцсан байдаг аахгүй. Энэ дөр бол энэ хуулийг хэрэгжүүлэхэд бол манай мэрэгжлийн хяналтын байгууллагын байцаагч байгаа
одоо жишээлбэл бусад энэ улаан омсамын хүнсний байсагч нар байгаа. Энэ нь хууль хэрэгжүүлэлт олон газар ингэж ажиллах хэрэгтэй байхгүй. Бусад заходдор бол бас барьж байгаа энэ бол хилдэд өсгөл одоо очиад ирсэн. Тэгээд энэ баян чирэ захтар ингэж зөөрөө гараад зөрчил гараад байгаа. Тэгээд доод нь одоо 200-аас 500 грамм зэрэг гарч байгаа. Тэгээд 9 чиг аа тийм юм уу зөөрөө гараад байна л дээ. Тэгэхээр худалдаачдаас тийж ийн л да. Гал дээр хинэл тавьж болдгоо мөс асуулт ярьж байгаа. Тэр гайлдаар одоо дутуу олон юм дутуу ирж байгаа шүү дээ. Тэр болгоны талаар одоо тэр дутуу ирсэн юм танах одоо өөрсдөө гүйцээж авах шаардлагатай юм санаас. Тэг бол дутуу ирсэн хэмжээгээр ийгд тол өгч болохгүй шүү дээ. Тийм ээ. 10 кг дутуу бол 10 кг зэрэг хасч авах юм шиг бидс болохгүй шүү дээ. Тэг хууль бол бүгд жигд хэрэгжих хэрэгтэй хааж гисэн. Тийм л. Тэгвэл энэ асуудлыг одоо яавал дээр? Одоо энэ асуудлыг одоо тэгэл бүхэн хууль хүчний байгууллагад иргэдтэйгээ ярилцаж шийднэ. Эсвэл бүгдээрээ жигд явна. Эсвэл бүгдээрээ дутуу явах юм яваар шүү дээ. Хууль бол жигд хэрэгжих хэрэгтэй шүү дээ. Тэг үний 500 грамм бүтээн бол 5 кг 500 грамм шүү дээ. Энэ асуудлыг бол үнэхээр одоо бид нэг татсан нь хэрэглэгч нийлүүлэгч байхгүй нийлүүлэгч хэрэглэгч хэрэглэгч шүүдээ төрийн байгууллагууд ялж байгаа бол ингээд дутуу яваад байгаа юм уу эсвэл одоо яах юм тэгээд иргэдээс нөхөр тэгээд бид нар дэлгүүрээс чинь дэлгүүрт иргэд анхаарал маш хаштай бид нар дэлгүүрээс дэлгүүр худалдаж штэ 100 төгрөг дутуу за зөвөр зөв чи явчих шиг шилдэггүй штэ худалдагч бол бид нар 100 байтга 50 төгрөгөөр төлдөг штэ тэр дээр ажиллах 2 3 5 кг-аар савлагдсан цагаан модо элсэн чихэр доод тал нь 170 грамаар дутж байсан юм а энэ 1 кг-аас бараг 100 грамм будаа буюу иргэд 220 төгрөгөөр монжуулж байгаа юм а харин зарим 5 кг-та будаанаас 480 грамм дутсан зөрчил илэрсэн энэ нь цөөх нам бүлтэй айлд нэг орооны хоолоо үүнээс иргэн та нэгийг бодоод үзээрэй худалдан авч сонголт хийхгүй бол тухайн бараа бүтээтгүний нийлүүлэлт багсна тиймээс хамгийн гол нь иргэд та бүхний гар сонголт байна гэдгийг бодох хэрэгтэй болов